15-ны гал улаан саран агаар тэнгэртээ мандсан байна. За, энэ бол зуны бичлэг байна. За, манай Зайран том ах маань одоо удмынхаа галыг дахин баясгаж үр хойжийгаа сайн сайхан дэлгэр сайхан явахыг үргэлж сайн сайхныг дуудаж байдаг хүн билээ. За, манай Зайран ахтай бас холбогдож та бүхэн маань гал морин жилийнхаа шинийн 15-нд багтаж сайхан засал үйлээ хийлгэе гэж бодож сэтгэж байгаа хүмүүс байвал холбогдоорой. Энэ харагдаж байгаа утас бол манай Зайран ахын маань утас байгаа. За, орон нутгаас ч юм уу одоо хаанаас ч хамаагүй та бүхэн маань сайхан засал үйлээ хийлгэж болно шүү. Тэрийн одоо ноён нурууг үзэж өгнө. За, үрийн заяа дуудаж өгнө. За, манай Зайран ах чинь олон одоо үр хүүхэд хүсээд үр хүүхэд гардаггүй тийм одоо олон айлд одоо үрийн заяа дуудаж үр хүүхэд мэндлүүлж өгсөн ачтай буянтай хүн байгаа. Та бүхэн хэрэв итгэхгүй байвал дараа би та бүхэнд бүр тусгайлан тэр талаар бүр ярьж бодитоор бас харуулж өгч болно. Тэгээ хань ижилтэйгээ учраагүй үрсүүд бол сайхан сайн сайхан сайн ханийг бас дуудуулж болно. Сайхан хань танд дуудаж өгнө. За, та бүхэн маань Зайран ахтай маань холбогдоорой. Баярлалаа, баяртай.